Сайн байцгаана уу? Та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Намайг Билгүүтэй гэдэг. Тэгэхээр өнөөдрийн түүхийн холбогдлолтой 9 минутын бичлэгээрээ Өвөр Монгол нэгэн ноёны тухай өгүүлэхээр шийдлээ. Тэгэхээр үүнээс өмнө Өвөр Монгол ноёдууд одоо 1911 оны үндэсний эрх чөлөөний хөдөлгөөнд хэрхэн гар бие оролцож байсан бэ? Ямар үүрэг оройлтой оролцож байсан бэ гэдгийг монголчууд бас тэр бүр сайн мэддэггүй юм шиг санагддаг. Тэгэхээр хамгийн их үүрэг оройлтой, хамгийн том нөлөөг үзүүлж байсан бас нэгэн өөр монгол хүн бол энэ харчны хүн хайсан юм аа. Бас баян төмрийн хайсан гэдгээр нь хүмүүс илүү сайн мэддэг. Тэгэхээр хайсан хүн бол 1862 онд өнөөдрийн Өвөр Монголын Зостын чуулганы Улаан хад гэдэг газар төржээ. За мэдээж багаасаа өндөр боловсролтой, манж, хятад, монгол хэл бичих мэддэг ийм хүн байж. За тухайн үедээ хушууныхаа одоо вангийн өргөнд цэргийн бэрингийн алба хашижсэн. За тэр үед манжийн шин засгийн бодлого хэрэгжээд манжийн шин засгийн бодлогыг ар монголчууд гэхээсээ илүү хамгийн түрүүнд өөр монголчууд л тэр хүн хүчрийг үүрж эхэлж ирсэн. Тэр хятад тариачдын асар их төрөлтийг зогсоохын тулд байдгаараа тэмцэжсэн. За үүний нэг одоо хүн нь энэ хайсангүй юм. Тэгэхээр хайсангүй цэргийн бэрингийн албан тушаалыг ашиглаад зэвсэгт бослого өдөөсөн одоо хятадын эсрэг. За үүнээсээ бол цаазын ял сонссон. За ингээд нутгаасаа зугтаж гарч ирсэн. Мэдээж нутгаасаа зугтаж гарч ирж байгаа хүн нэг газар удаан байж удаан амьдарч болж чадахгүй. Ингээд энэ тэнүүгээр явсаар байжгаад Оросын мэдлийн Харбин гэдэг хотод хэсэг хугацаанд амьдарчээ. За тухайн үед амьдарч байхдаа монгол хэл бичгээр гаргадаг сонингийн эрхлэгч хийжсэн. Өндөр боловсролтой хүн учраас манж хятад монгол хэл бичгийг ашиглаад үнэхээр тэр боловсрал гэдэг зүйлээ ашиглаж энэ хүмүүсийг ухуулах, энэ синхруулах, энэ манжаас салгах нь ямар ач тустай юм бэ, ямар ач холбогдолтой юм бэ гэдэг үйл ажиллагаагаа тэнд бас хийжсэн. За ингээ хүрэн дээрээд одоо хожмын дотны нөхөр Чинван ханд орж Даалам Цэрэн чимд нартайгаа танилцсан. За Богд хаанд бараалхсан. За мөн тухайн үед хайсангүн бас хийж үлдээсэн байдаг. Тэр нь юу гэхээр 88 орчим ван гүнгүүд Монголд байжээ. Ар Монголд байжээ. За түүний нэг 40 орчим л энэ манжаас салах хөдөлгөөнийг дэмждэг энэ үндэсний ухамсартай ийм хүмүүс байж. За үлдсэн нь бол ерөөсөө манжаас салъя гэж бодохгүй. Ингээл нэг сайхан сул цалингаа аваад аавынхаа тэр хэрэгэн зэргийг өвлөөд ингээд цалин пүнлүүгөө аваад зугаа цэнгэлдээ автаад ингээд байж идэг ийм хүн байж. Ийм хүмүүс байж. Тэгэхээр хайсан хүн бол тэр үндэсний ухамсартай тэр 40 орчим тэр гүнгүүдтэй л одоо илүү харилцаагаа илүү бат болгож илүү тэдэртэй ойртож нөхөрлсөн байдаг. За ингээд хайсан хүн 1911 оны 7 сард Чинван ханд орж Даалан Цэрэн чимд нартай хаант Оросоос одоо тусламж гуйхаар явсан. За энэ тусламж гуйж явж ирээд хайсан хүний нэг бодол төрсөн баг. Энэ нь бол ерөөсөө энэ Оросын засгийн газарт итгэл нь алдарсан. Яагаад тэгэхээр Оросын засгийн газар бол зөвхөн ар Монголыг л тусгаар тогтнуулах. Тэрнээс өөр Монголыг бол ар Монголтой нийлүүлэхийг зөвшөөрөхгүй. Тэгэхээр өөр монголчууд хайсан хүний ерөөсөө л нэг үндсэн зорилго нь ерөөсөө л бүрэн Монголын тусгаар тогтнолыг л олж авахын төлөө одоо өвхөн хөтлөө тэрний төлөө зорьсон юм бүрэн Монгол гэдэг нь Өвөр Монгол, Харан Монгол, Бурайд, одоо Шинжааны бор талын Монгол, Бараг монголчууд гэх мэт энэ монголчуудаа нэгдсэн ийм Монгол улс байгуулахын төлөө явсан. Оросын энэ засгийн газрын энэ санааг бол хайсангүй тухайн үедээ мэдж байсан байна. За үүнээсээ болж бас нэг жоохон тэмцлийн одоо ирч хүч нь бас саарсан байдгаа. За үүнээсээ болж нөгөө хожмын анд нөхөр хандд орж байгаа бас эвдэрэлцэж, муудалцаж ингэж явсан байдгаа. За хайсангүйний дараагийн нэг зүйл бол 1912 онд ховдог чөлөөлөх байлдаанд бас оролцсон. Одоо өнөөдөр ихээр бол одоо шууд ингээд одоо багцаалдаад ингээд ярихад одоо тийм арын алба, хангамжийн албыг хариуцж ирсэн. Хүнс хоолт хичээлийн хариуцж ирсэн. Одоо тэр инженерийн одоо цэргийн анги гэдэг шиг тийм одоо юу бас хариуцж ирсэн. Одоо тэр хайсан хүний цэргүүд хэрмийг эвдэж орсон гэдэг бас сүгүүд байдаг шүү дээ. Иймэрхүү бас онц гарамгаа гавьяг байгуулж ирсэн. Эцэст дүгнээд хэлэхэд 1912 оны манжаас салах одоо
энэ хөдөлгөөн энэ Богд хаант Монгол улсад тунхагласны дараа Богд хаан ерөөсөн Чин Ван хаанд дорж дагалан Цэрэн чимд хоёрын дараа хайсан гүнийг 3-т тавьж үнэлсэн. Ерөөсөө энэ хоёрын дараа 3 дахь хүн нь бол хайсан гүн. Хайсан гүд үе уйлран залгамжлах түшээ гүнгийн зэрэг өгсөн. Дуртай газраа оршин суух эрх өгсөн. За ингээд гадаад хэргийн яамд дис одоо өнөөдрийнхээр бол одоо дид сайдын албан тушаал одоо ингэж өгч ирсэн. Тэгэхээр мэдээж Богдын засгийн газарт одоо хамгийн ажилтай, хамгийн ажил хэрэгч, хамгийн боловсролтой түвшинлийн нэг бол хайсан гүн байсан. За ингээд үйл ажиллагаа ингээд явж байтал хайсан гүн зүтгэжсэн төрдөө хардагдаж эхэлсэн. Түүний дэргэд Раш Манжуур гэж одоо өөр Монгол ноёныг бас дэрэгт нь тавьсан байсан. Тэгээ тэр хүн бол мэдээж хайсан гүний одоо тэр үйл хөдлөл тэр имийг нь одоо юу гэх одоо цааш нь ингэж хийлдэг. Одоо ингэж энэ хүнгээ болохгүй байна, буруу байна гэдэг ийм замаар нь ингэж хийлдэг ийм байсан. Үүнээсээ болж Чин Ван хаанд дорж модалцсан. За Чин Ван хаанд дорж мэдээж одоо 1112 онд хорлогдож нас сурлаа. Сайн уян хаан бас одоо эзний эрхчлээний хөдөлгөөний дараа нас сурлаа. Нөгөө нэг дотны нөхөр даалган Цэрэн чимд нас сурлаа. Ингээд хайсан гүн одоо тэр ажил хэрэгч одоо тэр тэмцлийн эрч хүч нь ингээд саарад ингээ ер нь Бээжин рүү буцах одоо тийм бодол ингэж үргэлж эхэлсэн байд юм байна. За тэгээд тэр үед бүр бас болоогүй. Тэр Богдын засгийн газарт бүр шийдэгдээд шоронд хорогдоод банцдуулаад шаагаадуулаад ингэж ирсэн. Яагаад вэ? Ерөөсө хамгийн гол ерөөсөө үндсэн шалтгаан нь 10 өөр Монголын дотоод зөрчлөөс л болж байгаа. Чи 10 Монгол, чи өөр Монгол гэдгээсээ ингэж хоорондоо хагаралтаж тэмцэлж ирсэн. Бас нэгэн зүйл бол энэ үндэсний эрхчлөөний хөдөлгөөнөө зарласны дараа бүгд нэг тайвширцгаасан. Бүгд нэг тийм одоо биеийн тоосон гэх юм. За үүнээсээ болж одоо гадаад дотоодын хүмүүсийн одоо идэж болсон. Ерөөсөө л эвдэрлснээс болж бүх зүйл ихсэн. За ингээд 1900 тэгээд мэдээж дотны нөхөр нөгөө Цэрэн чимд энэ алс баруун хязгаар Арган баядын нутагт явж байхдаа бас хорлогдож нас орсон. Ингээд энэ Богдын засгийн газарт одоо тулах, түших одоо ийм хань хөнгөө болоод ингээд аргагүй ихэнд Оросын нутгаар дамжаад Бээжин буцсан. За Бээжин буцаад очиход Хятадын бодлого юу вэ? Барьж хорно гэж байхгүй. Инээмсэглэн ухацсан, тосоод авсан. 5,000 Америк доллар шагнасан. Удааван энэ хоёрын чинь хүүхдийн одоо тэр Монголыг хариуцсан тэр төлөөлөгч гэдгээр нь тавьсан. Тэгээд хөхүүлийн шагналж хүндэлсэн. Хятадын засгийн газар тэр хайсан гүнд хайртай дан биш. Араас ирэх тэр өөр монголчуудыг татах. Өөр монголчуудын ард иргэдийн санаа сэтгэлийг алдахгүй байх тийм л үндсэн зорилготой. Тэгэд ард нь байсан одоо 10 Монголд амьдарч ирсэн өөр монголчуудыг та нар хүрээд ирэх юм бол хайсан гүн Удааван хоёр шиг ийм сайхан эрх мэдэл, ийм сайхан эрх ям хүлээж байна гэдэг. Ингээд хайсан гүн Бээжинд амьдарч байгаад 1917 онд тэгээд төд бодлого нас орсон байдаг. Тэгэхээр эндээс та бүхэн бас нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Энэ бол өөр Монгол ноёдууд 1911 оны үндэсний эрхчлөөний хөдөлгөөнд маш өндөр нөлөө үзүүлсэн юм шүү гэдгийг л та бүхэндээ энэхүү бичлэгээрээ тодтогч ингэж хэлхийг хичээлээ. Ингээд анхаарал тавьсанд баярлалаа. Баяртай.